өлгөөнүүд үрнхийлэгч болон улсын хурлын хүний эрхийн тусга хоороны дараг улсын хурлын гишүүн бат тулаг хүний эрхийн үндэсний комисс Монгол улсын засгийн газар Улаанбаатар хот төх гадаад орнуудын элчин сайдын яамдудад хандан энэхүү мэдгэлээ хийж байгаа юм байна. Шашин шүтлэгт хөөх соёлын холбоотой төвдийн ард түмний эрх чөлөөний тэмцлийг цус сурсан дарж байгаа хэдөт улсдык хэрэг явдлын талаар ийн өгүүллээ. Дэлхийн нийтээр эсрүүцж штий. Тэрэн дээр бид нар монголчууд бид нэр одоо бас дуурахгүй болохгүй нэ гэсэн юм. Дуу хоолойос өөр юм их байгаа. Монголын олон нийт яагаад энэ талаар дуур А тийм энэ асуудлыг хажуугараас бид нэ энэ өр Монголд хүний эрхийн асуудлыг бас ярих хэрэгтэй. Төвдийн асуудалч тэр энэ өр Монголын асуудал энэ хүний эрх хөдлөй хүндэлтгүй ийм таталитар ийм диглемтэй улс орнууд ямар ч улс үндэстэн жижиг арт түмний хувьд айдлах юм бай. Монгойн үйр Монголын эрхчлөөний нам химэх нэртэй намын өвөр Монгол төлөөлөгчд өвөр Монголын ард түмний амьдрал хэрхэн доройтож хэл соёл угсаагарал байгаль орчноо хамгаалах гисэн монголчуудын тэмцлийг хэрхэн харгалсандарж мөрдөн мөшгөж хорон гинтэнд хорж байгаа талаар мэдээлсэн юм аа. Энэ говь амьд нь Монгол гэдэг ганцхан өвөр Монгол биш л да хэтийн хараад байгаа л гэвэл шиний хазгарын орд монгол байна хөхнөрийн дээд монгол байна өмнөт монгол байна леони хонаас учран юунданц хазртаас ингээд ихсэв бүлэг монголчууд тархаж байгаа. Эдгээр монголчууд болоо түүхэн дээр хар үндэстнаа дараллал одоогийн коммист хэдтээ нөгөө хэвээр илт талын хизгаар одоо нэг ялангуяа төрөлхтэй үржих төрийн бодлогын баомлоос болж монголчуудын одоо хүн ам их цохорч өсөлт нь хизгаарч ёо хизгаарлалж ийм батал чангасны хөчдөөд аявлаа хар үндэстэнд тала хайлгад нь мохогдох ийм аюултны өмнө толорж байна гэж бид үзэж байна. Дэд өвөр монголчууд төвдөөс таатайхан зовлон зүдгүүрт хүмүүс гэж ярьж байсан мөн Хорлын ууер өвөрханга аймгийн Хар хорин сумын Шанхын баруун хүрээ хийдийн лам ховрог нар төвдийн арт түмний эрхчлөлөний төлөө санаа зовнон сонордуулга гаргаснаа дуулглаа. Хид хидийгээр Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хооронд альва зурчил байхгүй ч ардчилсан Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон эрх хүрээнд үйл явдлыг чөлөөтэй илэрхийлж байна гэсэн юм а. Манай гадаа тэргийн яам нэг хатад бодлогыг дэмжиж байгаа тухайгаа мэдэгцэн энэ талар болон Шанхай хийдийн лам хураг нарын байр сурыг сонирхлоо. Энэ бол улс төрийн хүрээнд бол бас э ингээс аргагүй баг л да. Жишээ нь Хятадын эсрэг бид нар байр суурь ижилэрхэл хэлэх юм бол одоо хамгийн наадсан ойлгомжтой нь эхэл гайла хаачих юм бол бид нар одоо юугаар идэж юугаар өмсгөх вэ тийм ээ? Энэ олон талаас нь бид нар бол Хятадын одоо баг 100% хараат байсан учраас ингээс зур аргагүй баг. Тэгэхээр бол яг ард иргэдийн бидрийн хувьд бол энэ бол өнөхээр шудраг биш. Өнөхээр үннийг л ярих хэвтан бол энэ бол хүний эрхийг төгс бүдүүлгээр зөрчиж байгаа энэ асуудал дээр үгүй юм л хөрөх гэс үр аргагүй баг. Тэрэр санардуулгатай хятад улсаас харат байдаг бидний цөөхөн монголчуудад энэ байдал давтагдахгүй гэх баталгаа байхгүй ил далд зөндөө ярдэг нууц бишгээд зовхог цагта аврал эрин залбирдаг далга багшийнхаа төлөө үндсэн хуйлаар олгогдсон эрхийнхээ хүрээнд зориглон дуугарч эсэргүйслээ илэрхийлж байна гэс юм а.